Манай Архангай аймгийнхан бол далайн түвшнөөс дээш 1500-аас 1600 м дээр тариад арж байна л да. Одоо худалч хүн бол худалч хүн одоо яривал бараг Богдуулан дээр чинь бид тариад байгаа. Нэг ийм л хэцүү юутай байгаа. 8 сарын 20-ны хэрэг яаж ч одоо залбираад ямар ч даатгал даатгуулаад өнгөрч чадахгүй л дээ. Тэгээд тэр маань цаг агаар байгаль хангаа бас биднийг харж үзээд 9 сарын 5 хүртэл нэг хойшилж өгвөл хойшилж өгөх юм. Тэрнээс өмнө бид нөгөө сүүн болцоос аарцан болц руугаа хэвээ яаралтай оруулах одоо бүхий л арга хэмжээг бид нар чинь нөгөө технологийн хувьд одоо авч явж байгаа. Тэр тусмаа манай компани энэ Бордоны инновацлог бүтээгдэхүүн гаргаж байгаа энэ хүрээлэнгийн дэргэд байрлаж байгаа Био Андаргын компани Бордог тасралтгүй 3 жилийн хугацаанд одоо яг энэ жил 3 дахь жилийнхаа одоо борлуулалтыг хийгээд явж байна. Тэгээд хөрсийг маань өөрсдөө авч яваад дархлын хүрээлэн дээрээ бас одоо шинжилүүлээд, тэгээд ингээд яг энэ хөрсөнд чинь юу ямар элемент дутаад байгаа юм бэ гэдгийг энэ шинжлэх ухаанчаар илүү хандаж, тэгээ шинжлэх ухаанчаар яг ямар одоо тийм одоо элемент хэрэгтэй байгааг нь тодорхойлоод, тэгээ энийгээ бас бордоогоороо дамжуулж одоо ургамал болон хөрсөндөө үлдээж байгаагаараа л бид илүү одоо явж байгаа болов уу гэж одоо энэнгээрээ илүү их хөгжлийн түвшингөө тодорхойлоод л байна л да миний хувьд бол.